Poor old fellow, now what could you have done to make him treat you like that? An execution for treason, I suppose. Sacrilege, more likely. Look, the sacred spells which protect the soul in its journey to the underworld have been chipped off of the coffin. So Imhotep was sentenced to death not only in this world, but in the next. Өнөөдрийн бичлэгээрээ тун утгагүй буюу 4 сарын 17-нд нээлттэй хийх гэж байгаа нэгэн сонирхолтой аимшиг киноны тухай ярьж өгье. Энэ жил нээлттэй хийх кинонуудаас хэд хэдэн аимшиг кино үзэгчдийн анхаарлыг татаж байгаа. Үүний нэг нь Lee Cronan's The Mummy. Энэхүү бүтээл нь алдарт Mummy франчайзыг шинжилэн хийж байгаа өөр нэгэн хөлбөр нь гэж ойлгож болно. Сүүлийн жилүүдэд Dracula, Frankenstein, The Invisible Man гэх мэт хуучны мангастай аимшигын франчайзуудыг эргүүлэн авчрах нь илбэгшсэн. Үүний жишээ бол Leigh Whannell-ийн The Invisible Man, Robert Eggers-ийн Nosferatu, Guillermo del Toro-гийн Frankenstein гэх мэт бүтээлүүд. Найруулагч Robert Eggers-ийн дараагийн уран бүтээл нүртэл Хүн чонд буюу Werewolf байх жишээтэй. Тэгвэл The Mummy франчайзтай бид хэдийнэ танил. Энэхүү медиа франчайзын эрхийг Universal Pictures эзэмшдэг бөгөөд 1932 онд анхны кино болох The Mummy-г гаргаж байсан. Үүнээс хойш маш олон дэлгэцийн бүтээлийг хийсэн байдгаас бидний хамгийн танил сайн мэдэх нь 1999 оноос хойш гарсан найруулагч Steven Sommers-ийн трилог. Бас хамгийн амжилттай гэж хэлж болно. Өөрөөр бол Brendan Fraser, Rachel Weisz нар гол дүр тоглож, Arnold Vosloo эсрэг дүр бүтээснээр нь бид сайн мэднэ. Ялангуяа энэ хэсгийг хүүхд байхдаа нэг их тоодоогүй байсан бол том болсны дараа илүү хүн тусдаг гэдэгтэй адил сэтгэл үлдсэн эсгүүд маш их. За тэгээд Rocky-ийн аимшигын CGI-тай Scorpion King гээд 12-ны нийт төзүүлч бас олон. Эхний хоёр ангийг Steven Sommers өөрөө найруулсан бол 3 дахь киног нь Rob Cohen гэж өөр найруулагч найруулсан байдаг. Тийм ч учраас 3 дугаар ангийн трилогоос хамгийн муу. Ер нь яг тэнч мундаг кино франчайз биш ч гэсэндээ хүүхэд байхдаа үзэж өссөн учраас эхний хоёр анги сэтгэлд хамгийн ойройдаг. Харин энэхүү франчайзын 4 дугаар ангийг албан ёсоор хийхээр болж жүжигчин Brendan Fraser, Rick O'Connell дүрээрээ иргэн ирэхээр болсон. Одоогоор 2028 онд гарах товтой байгаа. Үүний дараа Universal Pictures өөрсдөө эзэмшдэг эрхүүд ашиглан Dark Universe-ыг эхлүүлж байсан түүхтэй. Үүний хамгийн эхний кино нь Tom Cruise гол дүр тоглосон 2017 оны The Mummy. Кино нь үнэхээр сугалсан. Box office-ын хувьд ч бас тийм том амжилт үзүүлээгүй. Marvel Cinematic Universe жинхэнэ оргил дээр ирж, кино студиуд бүгд өөрсдийн Cinematic Universe-тэй болохыг зорж байх үед амар сүртэй Dark Universe гэд эхлүүлсэн чинь эхний кинон зүгээр л шалаар нэг. Ингэж Dark Universe босгон дээрээ бүдэрч одоо бол бараг мартагдсан зүйл болжээ. Уг нь бол маш олон сонирхолтой дүртэй энэ франчайзад потенциал байсан уу гэвэл мэдээж тийм. Эхний алхмал маш буруу хийснээс бүх зүйл нь нуруу унсан юм. Brendan Fraser-ийн тогсон The Mummy яг л Indiana Jones шиг уур амьсгалтай, adventure жанрих байсан. Угсаа 2000 он эхэлж байх үед ийм жанрын археологч эсвэл ямар нэгэн эрдэнэ сангуучлах дүртэй кинонууд хэсэг тренд болсон. Бараг энэ трендийг авчирсан нь The Mummy ч байж магадгүй. Харин Tom Cruise-ийн тогсон The Mummy илүү тулаант, акшн жанраар хийх гэж оролдсон. Бараг суперхероч гэж хэлж болохоор. Disney хажууд нь супер баадруудаар тулаант кино гаргаад цүм игээд болоод байхад Universal яагаад болохгүй гэж бодсон бах. Гэвч өгтөө бол энэ чинь аимшигын франчайз шүү дээ. Занташуулсан шарил, амьлаад босоод ирнэ гэдэг чинь ямар ч хүний айх зүйл. Өнгөрсөн жил Amanti гээд нэг жижиг аимшигын тоглоом гарч хэсэг шуугуулсан да. Яг л тийм байх хэрэгтэй. Үүнийг Universal Pictures мартсан уу? Эсвэл илүү бүтээлж байх гэж хичээсэн үү? Нөгөө талаар анханасаа мөнгө хийх санаа агуулсан уу гэд эргэлзээ маш их. Харин үүнийг илүү шинчилж, яг supernatural horror жанраар нь эргүүлэн авчирч байгаа кино нь Lee Cronan's The Mummy. She just needs our care and lots of love. Ер нь ягаад заавал киноныхаа нэрэнд найруулагч нэрийг оруулах ёстой гэж гэдэхгүй юу? Угаасаа энэ болон The Mummy донд тэгж ялгархгүй бол болохгүй байх л та. Google-с The Mummy гэж хайхад угаасаа хамгийн алдарттайгаар нь 1999 оны кино шууд гарч ирдэг. Тэгвэл Lee Cronan найруулагчийг аимшиг кино сонирхогчд маань маш сайн мэдэх бах. Хамгийн сүүлд 2023 онд Evil Dead Rise-ыг хийж, Sam Raimi-гийн эхлүүлсэн хүнд ачааг дааж чадхаа, мөн ямар чадварлаг найруулагч гэдгээ батлан харуулсан. 2019 онд гарсан The Hole in the Ground киноч бас үзэгчид болон шүүмжлэгчдийн магтаалыг хүртсэн чанартай бүтээл болж чадсан байдаг. Тэгвэл Lee Cronan's The Mummy киноны үйл явдал нэгэн сэтгүүлчийн хүүхэд элсэн зүйлд учир битүүлгээр алга болж, үүнээс 8 жилийн дараа гинэт олдож буйгаар трейлер дээр харуулсан. It's very important you fully prepare yourself for what you're about to see. 8 жилийн дараа хүүхдээ болсон гэр бүл ад жаргалтай байх ёстой хатал, нууцлаг, хар дарсан зүүчийг явдлууд тохиолдож эхэлнэ. Киноны анхны тизер дээр хүртэл Кэдид юу тохиолдсон бэ гэх текст гардаг.
Тэгэхээр киноны гол мистери нь алга болсон охинд 8 жилийн хугацаанд юу тохиолдсон бэ гэх асуулт байх юм. Нэмээд ямар байдлаар с сэжгийн дүрслэлүүд гарч байгааг харж байгаа. Найруулагч Ли Кронен ажийн төгсөн ярилцлагада тус киногоо Дэвид Финчерийн Seven 1982 оны аим шин кино Poltergeist нарын холимог гэж тайлбарлсан юм. Нэмээд өнөө цагийн хамгийн шилдэг продюсер гэж хэлж болох Jason Blum-ийн Blumhouse, Saw, The Conjuring зэрэг аим шин кино франчайзыг бүтээсэн James Wan-ы Atomic Monster гэх продакшн компаниуд хамтран хийснээрээ онцлог. Blumhouse-ийн үед маш бага зардлаар чанартай сайн аим шин кино хийдгээрээ алдартай шүү дээ. Харин жүжигчдийн бүрэлдэхүүнд авийн дүр тоглосон Jack Reiner-ийг тооцвол тийм ч алдартай жүжигчид байхгүй. Олон улсын кино үздэг, тэр дундаа Испани кино урлагийг сайн мэддэг бол ээжийн дүр тоглож байгаа Laia Costa-г таних бах. Маш өндрөөр үнэлэгддэг мундаг жүжигчин гэдэм байлээ. Харамсалтай нь миний үдийн жүжигчин тийм ч сайн мэдэхгүй. Jack Reiner-ийн хувьд Sing Street, Midsommar гэх мэт киногоор илүү олонд танигдсан жүжигчин. Ямар ч тач хуучны классик кинонуудаас хойш The Mummy franchise анх удаага цэвэр аимшигын жанраар иргэн ирж байна. Өмнө нь Надал явдалт, Тулаант, Супербаатар гээд олон янзаар туршиж үзсэн ч үндсэн санаа нөрөө хоррор гэдгийг студиудчдэр, үзэгчид бидчдэр мартсан байж. Тэр тусмаа манай Монголд хуучны классикуудыг нь үзэж байсан хүн хэрэг бол. Туршлагатай продакшн компани, үзэгчдийн итгэлийг хүлээсэн найруулагч гээд энэ кино чанартай сайн болох бүх нөхцөл байна. Ямар ч байсан үүний бодиттой хариултыг 4 сарын 17-нд нээлттэй хийхэд өөрт хамгийн ойр кино театрт очиж үзээрэй. Ямар ч байсан үүний бодиттой хариултыг 4 сарын 17-нд нээлттэй хийхэд өөрт хамгийн ойр кино театрт очиж үзээрэй. Бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. Мөн манай сувгийн үйл ажиллагааг дэмжих хүсвэл доор гарч байгаа дансаар донешн илгээх боломжтой. Дараагийн бичлэгээр уулзцгаая.